Бурхан минь. Надад чамд гомгоос үеч. Би юу хийж идэх юм бэ? Нарутогийн гомь хийж идэ. Нарутогийн гомоо. Hi guys. За, тэгэхээр өнөөдөр хэдүүлээ. Нарутогийн гомь хийж идцгээе. Датте баё зүгтээ. Бидэнд Нарутогийн гомь хийж идэхийн тулд байна штэ. Материал нь хэрэгтэй. Тиймээс материаландаа гарцгаая. Let's go. Сэдүүлэнд нь болохоор нөгөө нэг дээр нь тавьдаг гахай мах хэрэгтэй. Хавчны махаар хийсэн нэг бөөнх юм хэрэгтэй. Бас бус юм бас хэрэгтэй байна. Шүү. Японо алдсан юм бэ? Орилцсон хаж. Лүү дээр ирчлээ. Энэ Мами Март гэдэг нэг том дэлгүүр байдаг. Одоо манайхаар миний дэлгүүр юм аа. За, гомд маань хамгийн чухал зүйл болох гомь маань өөрөө энэ байна. За, үнэн нь гэх юм бол 199 йен. За, бидний мах энд байна. Гомь дээрээ тавьж нэг шарч хэрэглэн мэдээж. Энэний маань үн 198 йен. Загсаар хийсэн надаа юу юм бэ? Энэнийг олчлоо. Энэний маань үн болохоор 198 йен. За, чимэг болгож хийх зорилгоор нэг далайн байцаа. Энэ маань болохоор 398 йен. За, би юунсаа ChatGPT удаагаас асуулаа заяа. Тэгсэн чи Японы шар буурцгны соус болох одоо soy sauce-аар юм дийлэнхтэй амталдаг гинэ. And we need soy sauce. Okay. Яг энэ бол миний хамгийн дуртай хэсэг. Аа, нах хотлаад. Тийм ээ, эдгээр бол миний хамгийн дуртай хэсэг. Эрүүл мэндэ бодоод juice ууцгаая. За, миний нийт авсан орцнууд. За, эдгээрээр хэдүүлээ өнөөдөр Нарутогийн гомь хийж идэх болно. Ээ. За, тэгээд юмнуудаа хий. Эхлээд шөлөө гаргаж авах тийм үү? Зүгээр бид зүгээр л дахианы мах багт болно. Зүгээр ийм дахианы махаар зүгээр шөлийг ашиглах юм чинь шөл гаргаж авах. Энийга пэйж дээр хийе. Яа, юу аа оцгоноо томлоо. А, хэлчүү. За, ямар харагдаж байна? Тоогооч юм зүүчлээ. Одоо гисгэсэн махаа хэрчдэг. За, ингээ махаа гоё юм том том ирчээд өгнө. Мэдээж буцлагна. Мэдээж хариулын тавганы биш юм. Тогоонд буцлагуул арай амар шүү guys. За, одоо махаа буцлахыг хүлээе. Мах маань буцалж бол мэдээж чөлийг гаргаж авч ашиглана. Энэ мах үнэндээ л үнэтэй байсан. Хэдэн ирчин бэ энийг? 5 ирчин мах заяа. Чи өөрөө 6 гэж явах юм. Оо, хөлтөлч. Аа, 6 юм байна. Йоо. 6 гэсэн биш үү? Шүл маань буцалчлаа. Яг л дахианы шүлж өмөрчсөн. Өөр юуны шүлж өмөрчдөг те. Дахианы шүлөө түр ээш нь 50 заяа. Одоо өөр нэг юм кастрол хэрэгтэй. Энэндээ яах вэ гэхээр байна шүү дээ те. Энийг халаагаад энэ авсан рамены гомьгоо чанна. Чанана гэж энэ яг болцсон гомь авсан юм шиг байна. Энийгээ жоохон халаах юм уу? Халаах гэж ярих юм болов. Тийм ээ, халаана. Тэгээд бүх юмаа чинь болгосныхоо дараа гоё чимэглэлээ явна. Чимэглэх материал тэмдүүлэх заяа. Ийм дөрвөн төрлийн байгаад байгаа шүү дээ. Нэг ийм дөрвөн төрлийн. За, хамгийн гол нь бол энэ мах заяа. За, энэ хавч. Тэгээд энэ өндөг, энэ юм soy sauce-нд дарсан өнгөтэй өндөг. Юм хийж байгаа хүн булгинах хэрэгтэй байдаг аа. Та нар Oreo-г яаж иддэг вэ? Би л сүүнд дүрж идэх амар дуртай шин. Нэг реклам яваад идэг гэсэн мэт. Йоо юу лээ. Ямар ч нэг реклам яваад идэг гэсэн юм аа. Орео сүүнд дурж идмэдэг. You know I'm cold, but I'm hot, got a fever. Been kissing the crush too neat. Уул манай гэр тийм цуу байсан байхгүй юу? Ийм цуу. Одоо ийм рамен чиу гэж ярьд юм да одоо. Энэ уул нь байсан, тэгээд ChatGPT багаас асуусан чинь ийм гоймонд хийдэг цуу хэрэгтэй гинэ. Энэ менцю энэ мен гэдэг нь одоо рамен гэдгийн мен. Тэгээд зориултын цууг авсан. Өө одоо бүр сүултээ өмнө нь яаж ChatGPT-г амьдраад иддэг байсан гэж бодтлаа авч байна тий. Өнөөдөр нэг нэгийг л ашиглаад гомь хийж тий. Йоо нэг ихээр яах вэ? Та нар Наруто-гоос хамгийн дуртай дүр чинь юм бэ? Коммент үлдээгээрэй. Тэгээд миний бас хамгийн дуртай дүрийг тааж чадсан хүний хүсэлтээ би дараагийнхаа бичлэгийг хийж болж байна дээ. Йоо. Энийг хүдэн чигээр нь яхаар сонирн болохоор пэйжэн дээр халаач заяа. Пэйжэнд халаараа сайхан. Юу болж байна өө? Пэйжэнд халаасан чи дэлбэрээдээ шүү өө. Ингээд дэлбэрээд өгчүүл яана. Үү! Тэст амар болсон байсан өө. За энийг юу ч гэсэн ингээд тавьчих. За бидэнд моног том аяг хэрэгтэй, моног том ийм моног, ийм моног том аяг хэрэгтэй, ийм моног том. Рамен идэхэд төхөөрөмжтэй моног том аяг манад байгаа. Ямар сонин нэртэй. Ой, энийг хийхгүй рамен хоолндоо хийчихвэл илүү гоё болох юм шиг санагдав. Йоо. Йоо. За одоо энэ баг боллоо. Яна яна. Гаргаж авсан шөлөө энэ амтлагчаа хийсэн юм дээрээ шууд ингээд гоё ингээд асган заяа. Та нартай илүү гоё харуулъя. Оонахгүй. Ийм харагдаж байна. За ер нь бараг л рамены шүл өнөрч ин даа guys. Шүл дөрөв ч гэсэн гой мөнгө ингэж үүдгийг одоо харж ий заяа. Тэг жоохон завсар гаргаад юм аа. Oh my god. Йоо. Харж ийн үү та бүхэн маань? Тиймэрхүү. Шүл рүүгээ шууд хийн. Йоо. Одоо энийг авна шүү дээ тий. Одоо ингээд нэг юм хэвтүүлээд яагаад байсан. Нэг юм. Йоо, баг болчихж байгаа юм шүү би ч үе. Раамны газар нээлээ. За одоо чимэглэх юмнуудаа тавина заяа. За манай нутгийн ах мах гарч ирлээ. Нутгийн ах уу? Одоо Японы гоймон хийхэд ингээд гурван төрөл байдаг гинэ. Нэг эхний төрөл нь болохоор гахааны махын гахааны махан шөлтэй гоймон, хоёр дахь нь болохоор дахиа, гурав дахь нь загас. Тэгээд надад хамгийн ойрхон сонсогч байгаа нь яалчгүй дахиа байгаа байхгүй юу? Опа! Яа. Тэгэлгүй яах вэ? Stop it. Би ингээ хоол сайн хийдэг заяа яг үнэ хэлээ. Тэгсэн мөртлөө тавглах мэдрэмжгүй. Одоо хоол муу хийдэг хүн гой тавглаад одоо гой хоол юм шигээр харагдуулчих болоод байгаа байхгүй юу? Тэгэхээр надад илүү сул тал байгаад байгаа байхгүй юу? Рамен. Рамен. Ерөөсөө ч өөрөө хийсэн гэж худлаа үнэлгээ өгөхгүй заяа. Яг чин шударгаараа би үнэлгээ өгнө. За би яг үннийг хэлэх заяа. Миний нэг орсон рамены газраас бол хангалттай гоё. Тэр бүр үнэхээр гунийн газар байсан заяа. За шөлнөөс нь амсаад байгаа. Моног том аягаар хийсэн болохоор үндэ бардгүй. Тэг хэлэхэд заяа та нар дагаж идэж байгаа бол гоймонгоо баг боцлог гэж хэлье. Хоёрт гэх юм бол нөгөө хажуугаар нь бичлэг мислэг хийнгээ идсэн болохоор жоохон хөрчөж Та нар маань идэхдээ гоё халуунаар нийтээрээ. А, маха шараарай заяо, би буруутсан байлаа. Маха presentation зүгээр. Ер нь зүгээр шарсан гоё заяо. Тэгээ soy sauce оо сайн судалж байгаа даваарэ. Гоймонгийн л soy sauce авсан да гэд. Тэгэхэд бол ихтэй яг амт бол дөхөм заяо. Гэтэ арай нэг өөр холцтой soy sauce авсан юм шиг байна. За, яг би шударгаар оноо өгнө гэж хэлснийхаа дагуу амтан дээр би 10-аас 6 оноо өглөө. 6. Би угаасаа ингээ юм дээр айгу бага оноо өгдөг. 6 гэдэг бол яг миний хувьд бол өндөр тоо заяа. Таалагдсан гэсэн үг. Маш гоё байлаа. Японд орж иддэг дуртай газруудынхаа бодвол хаана ч хүрэхгүй ч гэсэн зарим нэг газруудынхаас гоё амттай заяа. За, тэгээд та бүхэн маань ч гэсэн гоё туршаад үзээрэй. За, тэгээ миний өнөөдрийн энэ раментэй бичлэгийг энэ хүртэл үзсэн хүн хэрвээ байвал үнэхээр их баярлалаа гэж хэлмээр байна. Subscribe болон like аа дараад өгөөрэй. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгийг энэ дөрөв дуусгая. Баяртай, guys.